Харан тэнгэр гэж би амьдралдаа үзээгүй энгэр. Тэр чинь яг юуны энгэр? Овооны энгэр юм уу? Мэдэхгүй. Овоон дээр гарахаар нэг юм саран хагас саран тэнгэрнүүд байгаад тий. Тэгэхээр би овооны эздүүд бөөлд юм болов уу гэж. Тэгээ нөгөө хоёрын дээр байгаа зүйлийг мэддэг байх хэрэгтэй байна. Мэдэхгүй бол бас жоохон гоё гангалаад байна уу? Сүр тэр бас нэг нөгөө сүр оруулах. Сүр оруулах. Сүртэй байх тусам хүнтэй харьцахад тэр хүн нь сүрдэнэ гэсэн утгатай л тэгээд байгаа. Тэгэл одоо яг энд байдаг эгэмний манж гэж байгаа шүү дээ, энд байдаг. Энэ дээр хонгинууртай байгаа ингээ үенүүдийн хонгинуур монгинуур гэх тухайн хүнд байх ёстой юмнууд бөөд байх ёстой юмнуудаа хийчээд тэрнээс цаашаагаа бас тэр тухайн зөв онгодууд нь яаж нэвх юм бас бид нар бас мэдэхгүй шүү дээ. Хэт ганган болцсон тэр нөгөө нэг янз янзын хувцас малгай залгаатай хунан малгай залгаа өмссөн байсан нөгөө юу. Тэр мэр бол ёстой бас мэдэхгүй байна. Одоо толитой толио ямар учиртайгаа мэдэхгүй, нурууны зэлээ ямар учиртайгаа, ар нуруунд байдаг өргөл манжиг эднэрээ ямар учиртайгаа мэдэхгүй. Тийм юмтай болохоор бол сайн гэсэн янзтай бүгдийг нь овоолаа хийчихдэг. Тэр хуйг чинь тэгэхээр хуйг биш болчиход.